Даваа гаргийн өчиг мэдүргийн үзэгчтэй нөлөөлж хил нэвтрүүлгийн цоо шин дугаар хэлэхэд бэлэн болоод байна. Өнөөдрийн сэдв маань 80 жилийн түүхтэй Монголын кино урлагийн талаар бид ярилцахаар студид зочтой авчраад байна. Яг одоо бүгдээрээ Монголын кино урлагийн бяцхан түүхийг үгүйсэн сурчлаг үзээд студидтэй эргээд уулзъя. 1936 онд манай улсад Оросуудын дэмжлэгтэйгээр Монгол хүү киног бүтээснэд анхны Монгол кино болон түүхэнд тэмдэглэгдэжээ. Кино хиймэх шинэхэн урлагийг тухайн үед капиталист оронд бизнесийн хэрэгсэл гэж харж байсан бол социалист оронд үзэл сурталаа түгээн дэлгэрүүлэх зэвсэг хэмээн ач холбогдлыг нь онцгойлон үнэлж байсан юм. Тэрэлж ашгаар манай улсад кино үйлдвэр байгуулагдаж, хоёр улсын гэрээгээр кино мэрэгчлэнүүдийг хөрш зөвлөлт холбоот улсад сургаж, бэлтгэх зэргээр кино үйлдвэрлэл, урлаг бүхэлдээ төрийн мэдээлэлд байсан юм. Кино үйлдвэр байгуулагдсанаас хойш эхний 20 жил Сүхбаатар, Ардын элч зэрэг их орон хувьсгалын сэдвтэй кинонууд зөнхөлж, жилдээ 2-3 кино хийгддэг байсан бол 1960-ад оноос хойш кино үйлдвэрлэл улам эрчимжиж, жилдээ 5-8 кино гаргах болжээ. 1980 оны сүүлч 1990 оны эхээр Манд хайцсан хатан, Мөнх тэнгэрийн хүчин дор зэрэг түүхэн томоохон кинонууд төрөн гарахын зэрэгцээ, Бүлээн нурам, Хүн чулууны нүлмэс зэрэг хурц шийдэл бүхий арт хаус өнгө аястай кинонууд хийгдэж байжээ. Харин 1990 оны дунд үеэс кино үйлдвэр хувьд өмчлөгдөж, үйл ажиллагаа нь үндсэндээ зогссон гэж хэлж болно. Дээрх цаг үеийг бодвол Монголын кино урлагийн өнөөгийн байдал харьцангуй тогтворжиж, хөгжлийн өөр шатанд гарсныг хэн хүнгүй мэдэрч байна. Өдгөө кино зах зээлд хэдэн кино студи үйл ажиллагаа явуулж байгаа талаар нарийн судалгаа байдаггүй ч киночд өөрсдийн хийсэн тайм судалгаагаар 500 орчим видео студи байна гэж үздэг. 2013 онд жилдээ 22 Монгол кино нээлтээ хийж, кино театруудаас нийт 2.6 тэрбум төгрөгийн орлого олжээ. Харин 2014 онд дотоодын 39 кино нээлтээ хийж, нийтдээ 4 орчим тэрбум төгрөгийн орлого олсон байдаг. Жилээс жилд кино үйлдвэрлэгчдийн тоо улам нэмэгдэж, тэдний үйлдвэрлэсэн кино бүрт үзэгчдийн өндөр шалгуур босго болсоор байна. Зөвхөн дотооддоо кино үйлдвэрлэхээс гадна дэлхийн кино урлагийн зах зээлд хөл тавьж амжилттай явж байгаа кино найруулагч, жүжигчин, цөөнг болсон юм. Энэ хэрээрээ кино урлагт хууль эрх зүйн зохицуулалт, төрийн дэмжлэг, эдийн засгийн туслалцаа зайлшгүй шаардлагатай болоод байна. За тэгэхээр бид Монгол киноны талаар ярилцахаар студид 6 зочноо урьж авчраад байна. Би баруун гар талаас танилцуулъя. Миний баруун гар талаас зургийн найруулагч Ангараг хүрэлцэн ирсэн байна. Мөн боловсрол соёл шинжилгээ ухааны яамны соёлын бодлого зохицуулалтын газрын кино циркийн урлагийн бодлого зохицуулалт хариуцсан мэрэгжилтэн Ичин Оро хүрэлцэн ирсэн байна. Мөн Тэнгэс кино театрын маркетингийн албаны дарга соёлын удирдлагын доктор Цингэл нар хүрэлцэн ирсэн байна. Миний зүүн гар талаас жүжигчин продюсер Амар Сайхан ирсэн байна. Мөн удирдлагын академи эдийн засаг санхүүгийн удирдлагын тэнхмийн профессор Инх Баяр хүрэлцэн ирсэн бол Монгол кино нэгтгэлийн захирал Солонг нар хүрэлцэн ирсэн байна. Тэгэхээр киноны талаар бас өнгөрсөн оны 12 сард болсон контентын чуулга уулзалтан дээр бас нэлээ яриа хөөрөө өрнсөн юм байна. Одоо удахгүй бас шинээр киноны салбарыг хамгаалсан, дэмжигдэн түлхэц зулахор төлөвлөсөн хуулийн төсөл хилцүүлгийн шатанда явж байгаа юм байна. Гэхдээ яг кино гэж яг нийгэмд ямар үүрэг ролтой вэ? Энэ нь бизнес юм уу, урлаг юм уу гэсэн ерөнхий асуултаас та бүхний бас сэтгэлдлийг сонсомоор эхлээд санагдлаа. Тэгэхээр Ангараг найруулагчаас би эхлээд сүм кино бизнес үү, урлаг уу? За баярлалаа. Зорго миний ойлгож байгаагаар бол яг хуучин цагт бол кино үзэл сурталгыг сайн ярьлаа шүү дээ. Тэгээд орчин цагт ер нь бол одоо яг энэ киноны чиг хандлага хаашаа явдаг нэгэнгүүт мэдээж кино урлаг буюу бизнес цуг явж байгаа юм шиг байна. Тухайн яг одоо туслах харж хахад киноны 60% нь одоо бизнес, үлдсэн 40% нь одоо урлаг. Тэгж хийж одоо энэ киноны энэ зах зээл дээр дэлхийд одоо энэ гарч ирэх нь одоо юу гэдэг нь одоо энэ киноны тэр хийцтэй. Тэр талаасаа ер нь айгүй их байх хэрэгтэй юм шиг үлээ. Зарим тохиолдолд бол одоо манайха зарим найруулагч болдог шүү. Зөвхөн урлагийн бүтээл юм гээд урлагийн бүтээл шүү. Тэр тэгэхэд нөгөө үзэгчд байхгүй. А тэгээ зарим нь болохоор зөвхөн юу хийнэ гэхээр арилжааны кино байна гэдэг. Тэрний дотор ямар ч урлаг уран сайхан байхгүй. Галзууны өдрөн тэмдэг шиг кино хийдэг тохиолдол зөндөө байдаг байхгүй. Тэгэхээр ер нь бол зүгээр яг түрний таны асуусантай ярихад бол кино бол урлаг нь 60%, бизнес нь 60%, урлаг нь 40% байж аж одоо яг нэг дажгүй кино бүтгэн л дээ. Тэгэхээр Европын холбооны энэ киноны талаар судалгаа харж байхад бол яг киногоор ажил амьдралаа залгуулдаг 75 мянган компани, 370 мянган хүн, тэгээ 60 тэрбум
еврогийн зах зээл гэдэг тийм 17 15 оны судалгаа байна л да. Тэгэхээр яг боловсролын яаман дээр төвлөрч байгаа энэ шин киноны хуулийн үзэл баримтлал дээр ер нь киногоо илүү бизнес гэж хамгаалсан нь эсвэл Монгол соёлын бас нэг түгээг хамгийн том сувгуудын нэг гэдэг талаар нь урлаг талаас нь ер нь хамгаалсан үзэл баримтлалтай хуулийн төсөл явж байгаа юу? Өчнө оруу мэрэгчлэтнээс. За. Манай хуулийн төслийн үзэл баримтлал бол соёлын өв кино урлагаа ерөнхийд нь хамгаалсан. Киног бол бизнесийн хувьд энэ ч гэсэн энэ талаас нь ч гэсэн хөгжүүлэх тал дээр нь анхаарсан. Тэгвэл соёлын өв кино урлаг гэдэг талаа илүү баримтласан ийм хуулийн төсөл боловсруулагдаж байгаа. За би хуулийн төсөл дээр ажиллаж байгаа ажлын хэсэг бол энэ талаараа нэг ерөнхийд нь богинохон товчхон танилцуулга хэлчихе гэж бодож байна. За киноны хуулийн ажлын хэсэг одоо байгуулагдаад хуучнаар соёл спорт аялал жуулчлалын яам гэж байхад 2012 онд байгуулагдсан. Байгуулагдж ажиллаж байгаад 2015 онд боловсрал соёлын шинжилгээний сайдын тушаалаар дахин шинжлэгдэн байгуулагдаад ингээд ажиллаад явж байна. За энэ хугацаанд ажлын хэсэг одоо вакуумчсан хилэлцүүлэх нэг удаа хийсэн. За 4 удаа олон нийтийн хилэлцүүлэг ингэж хийж ажилласан байгаа. За гадны орнуудын одоо кино урлагийг өндөр түвшинд хөгжүүлсэн орнуудын туршлагаа сарахад бол киноны салбарыг бол хуульчлаад хөгжүүлж ирсэн байдаг. За киноны салбар нь одоо нийгмийн сэтгэл зүйд хүчтэй нөлөөлдөг ийм хүчтэй зэвсэг гэж үзхийн зэрэгцээгээр энэ нь бас том эдийн засгийн салбар юм аа бий даасан. Тэгээд бас эдийн засгийн улс орны эдийн засгт бас томхон хөшүүрэг болдог ийм салбар гэж ингэж харж ирсэн байдаг. Манай орны хувьд ч гэсэн киного хуульчилж хөгжүүлэхийн зэрэгцээгээр бас улс орныхаа эдийн засгт тодорхой хэмжээний хөшүүрэг болгож ингэж болох юм а гэсэн үгднээс бид нар энэ киноны хуулийг бол одоо боловсруулад ингэж ажиллаад явж байна. За Цэнгэл Даргаас бол мэдээч хэрэг Тэнгэс кино театр бол мэдээж ашиглалтгүй байгуулга байгаах. Тэгэхээр манай ер нь Улаанбаатар хотод хүн амын маань тал нь байгаа гэхээр хамгийн их үзэгчд Улаанбаатарт байдаг гэж бодоод байна. Тэгэхээр миний тоолж үзснээр бол нэг 20 гаруй дилгэц 20-30 дилгэц бол ер нь ажиллаж байгаа. Тэгэхээр бизнесийн талаас яг урлаг гэж үзэх үү бизнес гэж үзэх үү гэж асуухад бол тэгтээ та соёлын урдралаар бас доктор хийсэн болохоор та хувь хүнийхээ хувьд ер нь юу гэж үздэг вэ? Кино урлагийг. Кино урлагийг одоо нэг талаас урлаг нөгөө талаас таварлаг гэж харах нь зүйтэй ах гэж бодож байна. Тэгээд яг одоо Улаанбаатар хотод нийт 5 кино театр 23 дэлгэцтэйгээр үйл ажиллагаа явуулж байна. За кино үзэх насны хүмүүсийг одоо үзэх юм бол сая 500 мянган иргэний за нэг сая 300 орчим нь нэг кино үзэх боломжтой 6-аас дээш насны 50-60 хүртэл насны одоо хүмүүс байна гэж үзэж байгаа. Тэгээ яг одоо зах зээлийнхаа багтаамжаар ингээ үзэх юм бол бас яг Улаанбаатарчууд мэн кино үзэх соёл гэдэг юмд бол нэлээд боломжийн хэмжээнд бол очсон байгаа. За хүний одоо кино үзэх соёлын маань театрт хүн хэдэн удаа ирж ин гэсэн давтамжаар нь шалгуур үзүүлэлт болгож үздэг. Тэгээ Улаанбаатар хотын хэмжээнд үзэхэд бол 1.4 гэсэн давтамж бол гарч ирсэн. Нэг жилийн өмнө хийсэн судалгаагаар. Тэгээд эдийн засгийг сайжраад эсвэл кино урлагийн илүү их хөгжих тусан хүмүүс илүү их театрт ирж үздэг болно. Энэ хэмжээгээр одоо кино урлаг хөгжих боломжтой. Тэгэхээр найруулагч намайг санал асуулга танилцуулсан гэдгийг хэл чинь бид мэдээж хэрэг уламжлалт төсөөр Нэм гаргаас эхлэн санал асуулга явуулсан байгаа. Icon C-гийн дээр явуулсан Монгол киноны өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэхэд аль хүчин зүйл таны хувьд хамгийн чухал вэ гэсэн асуултад яг одоогийн байдлаар 587 оролцсноос хамгийн их сандыг зохиол найруулга буюу 57.7% гэж хүмүүс хариулсан байна. За уран бүтээлчдийн ур чадвар гэдэг дээр 22.5% нь. За түүний дараагаар санхүүжилт хөрөнгө оруулалт гэдэг дээр 14.5% нь. Техник хэрэгсэл дээр 5.5%. За үзэгчдийн дэмжлэг гэж оруулж гисэн санал дээр 1.9 буюу хамгийн бага хүмүүс санал өгчээ. За яг энэ санал асуулгыг Facebook дээр явуулахад мөн ижилхэн дүр зураг бас харагдаж байна. Зохиол найруулга гэдэг дээр 939 хүн хамгийн өрсөлдөх чадварыг нэмэгдүүлнэ гэж үзсэн бол уран бүтээлчдийн ур чадвар гэдэг дээр 402 хүн, техник хэрэгсэл дээр 266 хүн, санхүүжилт хөрөнгө оруулалт дээр 166 хүн, үзэгчдийн дэмжлэг гэдэг дээр 55 хүн байна. Тэгэхээр энэ санал асуулгатай ер нь жүжигч амар сайхны хувьд ер нь санал нийлэх үү?
тэгвэл продюсер хийж байгаа хүний хувьд санхүүжилт нь хамгийн номер 1 байдаг уу? Ер нь та бас гадны кино том продакшн дээр ажиллаж үзсэн туршлагатай хүний хувьд. Тий, ер нь бол энэ санал оролтоо санал нийлнэ. Гэхдээ бас санал нийлээд ингээ харахаар өнөөдөр ангарагаас ахуулаад бас ингээ дэлхийн кино урлагт хүч үзээд гараад ирсэн залуучууд бас байгаад идэг. Тэгэхээр би энийг бол хамгийн гол нь санхүүжилттэй холбоотой гэж бодож байна. Бид нар өөрснөө зах зээл маань сая 500 мянган үзэгч хүнээс нэг сая нь үзэн гэж байна шүү дээ. Бараг сая үздэгүү. Сая үзэх. Тэгээ бидний билетний үнэ хэд байгаа байлаа те. Өнөөдөр үзэгчдийн дэмжлэг гэж бас нэг том юм байна. Өнөөдөр үзэгчэд энэ Солонгос дарам Америк экшн хоёрт нам даруулсан байгаа байхгүй. Бид нар тэрнээс давж ийж сэтвээсээ сэтв одоо экшн драманы давж ийж тэдний сонирхлыг бас татах хэрэгтэй болж байна. Тэгэхээр энэ жижиг дунд үйлдвэрлэлд орулж шít киног саяны хуулиар. Тэр үндэсний үйлдвэрлэлээ дэмжих хэрэгтэй болж тарж байгаа байхгүй. А зөвөр энэ уран бүтээлчдийн одоо энэ чанарын хувьд хэлэх юм бол бид нар бол миний нэг л юу гэдэг л да одоо харсан юм. Социализм үеийн кино сайн одооний кино муу гэдээ яриад шít. Тэгэхэд тухайн үед одоо тэр Орсын энэ найруулагч нар ирж ордог байсан те бидний хүмүүсийн гадаадаа сургадаг байсан. Яг зэрэг хөгжиж исэн байхгүй. 90 оноос хойш энэ мань алга болоод соёл урлагийн сургууль гэж нэг сургууль, кино урлагийн эдийн сургуулиуд үлдсэн. Сургуулийнхаа системд апдейт хийхгүй байна байхгүй. Энийг тэгээд гад дотны явж сурсан одоо хүмүүс нь ингээд амжилттай явж харагдаж шүү дээ зах зээлийн хувьд те. Тэгэхээр энэ уран бүтээлсийн үүд бас зөв л дээ. Зөв бас гарч ирж байна те. Уран бүтээлчдийн ур чадвар гэдэг хоёр дээр гарч ирж байна. Тэгэхээр энх хоёр профессорын хувьд хуулийн төсөл дээр бас таныг эдийн засаг талаас нь бас суусан баха гэж ер нь сонссон. Тийм болохоор таныг бас өнөөдөр студид урьж авчирсан байгаа. Тэгэхээр манай киноны зах зээл ер нь яг мөнгөн дүнгээр нь харуул танд байгаа тоонууд дээр нь хэр том зах зээл харагдчихсан бэ? Ер нь бодож үзвэл тэгвэл цингл менежер ус энэ дээр дараг бас энэ дээр тусалж болно уу те? 1.3 сая хүн үзээд байгаа зах зээл цаашид болохоор хуулийн төслийн үзүүлэлт баримтлалыг бас уншиж байхад яванда киногоор дамжуулж Монгол улс урчлагдаад аялжуулчлал бас нэмэгдэх юма гэдэг тийм үндсхийг бас ажлын хэсгийнхэн гаргаж ирж байгаа. Тэгэхээр киноны яг энэ салбарын ер нь эдийн засгийн талаас нь харуул ер нь танд ямар дүр зураг харагдсан бэ? Энэ хуулийн төсөл дээр ажиллаж байгаа. За баярлалаа. Хоёр удаагийн одоо хуулийн ажлын хэсэг хоёр удаа байгуулагдж ирсэн. Би хоёуланд нь ажилласан. Одоо үндсэндээ сүүлийн 4 жил бол яг энэ хуулийн төсөлтэй бас уралдаад явж байгаа. Тэгээд киноны ер нь нийгэм соёлын ач холбогдлыг бол энд ярилтгүй бүгд ойлгомжтой. Тэгэхээр бид нар хуулийн төсөл дээр ерөөсөн гол нь баримталж байгаа гол санаанууд юу байгаа юм бэ гэдгийг эхлээд нэг тавьчихсан хэлээдгээ. Тэгэхээр ер нь бол хуулийн төслийн одоо үндсэн зарчим бол зах зээл аяндаа зохицуулчих юм л бол одоо төрийн оролцоог бага байлгана гэсэн юм ийг бол бид нар хамгийн ихэнд ярьж байгаа. Угаасаа тэр өрсөлдөөнийхөө шугамар шигшээд өгнө. Киноны секторт одоо зохицуулчмаар хэсэг нь юу гэхээр хэд зохицуултгүй байснаас болоод одоо сөрөг нөлөөтэй гэж хэлж болохгүйч болцсон. Одоо сая амраа ярьж ин тийм ээ тэр гадны соёлын нөлөөнөөс дотоод үзүүрийн зах зээлийг хамгаалах гэдэг. Энэ бол хуулийн төсөлд байгаа бас нэг амин сүнс болсон нэг зүйл нэг юм. За тэгэхээр төр зохицуултгүйгээс үүссэн нэг ямиг бид нар зохицуулах талаар бас нэг бодлогын зөвлөлийн хөшүүргүүд хуулийн дотор бол суулгаж өгж байгаа. За хоёр дахь нь болохоор огт дэмжлэггүй одоо эзэнгүй юм шиг явснаас болоод дэмжигдэхгүй байгаа хэсэг манай энэ киноны секторт байгаа. Тэгэхээр энэ дээр бол жишээлбэл бид нар одоо кино үйлдвэрлэлийн яг одоо тэр бүтээл процесс энэ хэсэг бол төрийн дэмжлэг гэж бол одоо байхгүй шүү дээ ерөөс үндсэндээ. За түгээлт тал дээр бол бид нар бас жоохон дутагдталтай. А түгээлт нь болохоор үндсэндээ манайх бол яг үндэсний дистрибьютор гэж бараг л байхгүй тий. Тэгээ энэ бол гадны хүмүүс бол нэлээд их тийм түгээлтийн үг бол манай дээр бол ноёрхож байгаа. А тэгээд тэр Монгол улсын нутаг дэвсгэр дээр олсон орлогодоо бол татвар төлөхгүй байгаа ийм хэсэг байж байгаа. За үзүүр бол бас ч гэж харьцангуй одоо яг